сайн нэг 4 хоног юм. Одоо олимп болох гэж байгаа франц.
бас устч гэсэн ялангуяа сөүлөдөд хамгийн юм төвлөрсөн байдаг. Залуучууд ажлуулах хэвээр сөүлөр ирдэг. Имлгүүд нь бүх сөүлд байдаг. Тэгээс айна. Сөүлийн Солонгосын одоо эрдэнэ болон дээр нэмчнэр ажиллажсэн зургтай байсан. Тэгээд Солонгосын сөүлөд ч гэсэн байрны үнэ маш өндөр байдаг. Ялангуяа тэр нэг петроны шумтай хайр тутсан бас их өндөр байдаг. Зүгээр байр олдохгүй байр байхгүй байгаад байгаа хгүй юу? Зүгээр үнэтэй ч биш. Бүр огт
Yeah.